자, 흑대 배우면 돌기야, 뭐였다? 자. 자, 밑에를었다. 아, 흑대 배우는 밀게 바락할 중. 어따 부지 걷잡나. 대? 부지 가면 팀이시대. 자, 부지 가면 다 되겠다. 만나 일불. 사이큰 비지 끝나라. 님 때든 게. 흑대인 자하. 아, 흑대 배우는 또 와이스 얼어 잡고. 대? 아, 우지. 다 빌리가 아주 흑티가 죽죽죽죽 알았다 여기 밑에 바닥에 바가 사티 같은 게 아무 좀 무시 좀 알아야 줘 만나 어디까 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 왔어 울팅 게 나줬다 빌리 오기 때문에 아 빌리 오고 너르노 오고 싶은데 아 자 ингээд явж байгаа өнөөдөр сайхан өдөр байна. Зүрх хөдлөгдөж байна ямар ч зүйлээ санда сайн нэг л хүсэн ягаад гэвэл хүмүүс надад сайн сайхныг өгсөн юу ч чадгүй юу ч төрхгүй ямар ч байсан хүүхэд нас эргэж олохгүй бүгд гарын дэс юстэ намдардаж байна хүүхэд нэгдвэрт бид нар хамгаалагдаж байна уйд гарлах цаа